Hello guys, энэ удаагийн бичлэгээр би нүх хутаг тоглоом буюу Опононы ахын тоглосон тоглоомыг тоглох гэж байна. Би ганцаараа тоглоно. Ганцаараа тоглоно. Let's go. Ганцаараа тоглоно гэж юм чи. Нааш орж ирснийг нь би ална шүү. Аа, Let's go. Би гадаа шүү. За, эхэлсэн. Би шүү дээ. Жоохон цог харагдахгүй тулд яасан байгаа. Цог харагдахгүй тулд би жоохон тоглосон байгаа. Жоохон тоглосон. За, start digging. Шууд нэг чулуу олно. Шууд загинжээд өнөөс. Чулуу ол бандмин гэдэг юм ааш. За, ээж чи би нэг 10 чулуу олох. Эхлээ 10 чулуу олох хэрэгтэй юм билээ. Storage дөртөл олъё. Жоохон туршлагатай болсон байгаа би. Би жоохон туршлаганаас жоохон хэлж өгье, жоохон тоглолтондоо жоохон хэлэх гэж оролдоно. За, одоо их гэж болчих. Nice. Царайг нь хар. Бүр хэлэх ч юмгүй болчихож. Таалагдсан алгоритм янз байгаа. Ухаалаг ээж. За, одоо шууд Би бараг залгаших гэж байгаа. Ашгүй юм. Миний дарах болсон байх юм. Energy дууссан. Кейк идцгээе. Яагаад хэрэггүй юм бэ? Юу шүү, битгий Энэ ёстой онцгүй санаа байна. Тэр алгоритм чинь эвдэрсэн бололтой. Эвдрэх. Би сонссон хамгийн онцгүй санаануудын нэг байлаа. Топ 5-д хангалттай багтана. За, баярлалаа. Баярлалаа. Би яг тэгж бодож байсан юм. Яг бодсныг минь хэлчихлээ. Энэ алгоритм ёстой хог. Чи ингээд туслаа алгоритм. Ямар хөөрхий санаа вэ? Ёстой тэнэг. Үнэхээр тэнэг маш их найдахаар юм юм баг би. Би тэр сайн тэнэг гэж хэлээгүй шүү дээ. Мэдэхгүй юм даа. Надад алгоритм бол тог санагдлаа. Нэг асуулт байна. Энэ хевристик алгоритм уу эсвэл нэг төрлийн матриц хувилбар уу? Том, тархиа ашиглаж байх шиг. Бидний дунд бяцхан Стив Джобс байх шиг байна. Би өөрийн гэсэн видео тоглоом бүтээж байгаа л даа. Янзтай өөрөө видео тоглоом хийж байгаа юм уу? Та E3 тоглоомын дизайн гаргах зуслан мэднэ биз? Мэднэ. Ирэх 7 хоногт нэг зохиогдоно. Би тэрэнд оролцох гэж байгаа. Тэнд өөр зөндөө олон За, одоо хийн. Байж, Том. Чи тийш явахгүй. Ирэх 7 хоног сагсны зуслантай шүү дээ. Би сагсны зусланд явахгүй аваа. Яг идэх үү? Чи талбай дээр илүү сайн байх потенциалтай хүүхэд. Би энд чинь туслана. Би тэгэхийг хүсэхгүй байна. Том. Танилцахад таатай. Түр шүүрээ залуус. Том. За, машин дээр уулзъя. Удахгүй уулзъя. Вирусын үгүй гэсэн үг үү эсвэл Энэ залуу өөрийгөө эргэж бодсон юм болов уу? Надаас татгалзсан гэнэ. Намайг Том гэнэ. За. Ямар хэцүү юм бэ? Хэцүү байсан бол. За. Хүн нэг Би багийн тоглолт хийхийг хичээе. өчм харагдчих. Одоо дахиж тэгэхгүй. 21. Бусдын зүрхээр тоглож хандлаа. Одоо өөрийнхөөрөө тоглоно. Алив. Би тийм нарийнхан хугасан гэж юу? Ямар зогсох чи зогсох ёстой. Нааш ирээд бай хаан Джеймс. Том. Цахилгаан шатанд суухгүй шүү. Аль вэ Том? Зусланд явахгүй байхыг чи зөвшөөрч чадах юм ба. Чи амраад өгсөн шүү дээ. Та намайг сагсан бөмбөгөө дургүй болгож байна. Үнэнээсээ хэлээгүй. Үнэнээсээ хэлж байна. Бүх юм таны хүссэнээр байдаг. Хэзээ ч миний хүссэн зүйлийг хийлгэдэггүй. Намайг өөрөөр минь байлгадаггүй шүү дээ. Өөрөөр нь байлгахаар. Nice. Өөрөөр байсан. Йоо, мянган жилийн дараа ингэж нэгэн гарч ирэх гэж. Буруу давхарт буучлаа. Зайж. 74 метрийн дараа би кек идэх гэж орж ирсэн шүү дээ. Даажинхаа боль. Манай хоолноос өмнө гэртээ харихгүй бол ээж чинь нургуутсаж чи ч гэсэн мэдэж байгаа шүү дээ. Компьютер, технологи миний биш, чиний сонирхол. Let's go. Чулуу авнаа. Том! За, шууд доош ухас ухас. Том! Юу гэж чи Матрикс вэ? Тэгэж би эхлээ shovel-өө сайжруулах хэрэгтэй юм байна. Тэгэхгүй бол худлаа юм би. Аа, ее суг. Аа, арай болоо надаа. Юу болоод байгаа юм бэ? Тэр shovel-өө сайжруулахгүй бол худалаа. Энэ хаапах технологитой фотограф ч юм уу? Эсвэл Let's go. Оч тоглож болдог. Ой ой ой. Зүгээр юу болоод байгаа юм бэ? Хоёулаа дижиталчлагдсан бололтой. Компьютер дотор биш. Компьютер дотор гэнэ. За guys. Эмгэгтэйг би бидэнд яаж эндээс гарах юм? Би штэ одоо рекорд зогсоолоо. Рекорд зогсоочоод яг хоёр дахь юм уу жоохон талт хэсэгтээ 1000 м ороод ирэнгүүтлээ уулзъя. Bye. За guys, би муу саяхан одоо би рекорд зогсоолоо 1000 км очихороо яриг буцаад уулзъя гэсэн штэ. 1000 м гэж ярьж исэн, харин 1400 дээр ирсэн. Очин нэг таны уйдаа нэг таны уйдах байх гэж бодоод ингэж гүнхсэн. Муусаа би бараг үхэх шахлаа. Би штэ муусаа нэг YouTube үзсэн. Муусаа үзсэн чинь 2100 дээр дар яг ялах төгсгөлийн юм маань эд юм бэлээ. Тийм болохоор би зүгээр энэ авах юмнуудаа хаяа зүгээр шууд ухаа явлаа. 2909. Тэ за. Яаж маань утас жоохон гацаад байна. Та нараас анзаарч иж магадгүй. Ямар зэрэг авчлаа. Би бол шууд 2100-ын төлөө явсан. Let's go. Альва. Би shovel-оо 9 болгоцсон чинь emerald болцсон. За, мөнгө бас сайн авчлаа. Цүнхээ дүүргэж чадахгүй Алив л дээ. Яар гоё юм. За, юм харсан чинь гоё юм. Easy clap. Би гоё зөв ухаж гин үү? Үгүй томьёо. Буруу ухаад байгаа болохоор ингэж юм хүмүүс гарч ирээд нөгөө явах. Үе томьёо. Үе. Үеэлдэ. Энэ бүрийцлээ. Мөнгө боллоо шүү. За, хар луу оржсэн. Яа. За, цүнх дүүрсэн гоё. За, одоо биш. Үй. Ekip best дөрвөн томьёо. Дөрвөн томьёо гэсэн чинь болохгүй. Аагүй, дөрвөн томьёо байгаа шүү дээ. Дийлэхгүй байна хамгийн амар нь. Томьёо байгаа. Галзуу, галзуу. Галзуу. Энэ шүү. Томьёо. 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 Томьёо шүү дээ. Хамгийн сул томьёо. Энтэй солих болсон да, энтэй солих болсон. Энийг бүгдийг хийсчвэл яг 11 level. Наа. Do you love me? Do you love me? 500 Butterfly 500 Do you love me? Do you Аа, нас амар cringe дуу болоо. 152 Амар cringe нас. Одоо хэдүүлээ хэр damage өгч харъя заяа. Damage per second маань хэр болж байна? TikTok хамгийн cringe дуу дуулдаг биш. Бом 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 бом. YouTube-ийн хамгийн cringe хүмүүс. 6000 болж байна. За, skill. Йоо, томьёогийн оо 20 мянга 30 мянга авч. Let me know. Одоо 40 мянга авч. Тэгээд авч. Let me know. Би яагаад энэ дуулаад байгаа юм бэ? Oh my god, томьёо чи бүр гарч. Хөөе, яах юм бэ? Одоо 13 саяг шууд зодчих. Энд би дахиж удах юм байна. 13 сая байна гэж бодож. Тэр Сасукагийн за Томоёгийн skill бол бүр аймар лаг юм байна те. Одоо харж ойшилсноо. Бүүм гэж зогслоо. Читори гэсэн үү гэсэн юм. Тэгээ юу за тэгэхээр чинь тодорхойлж За. За ээж. Дахиад жоохон тоглоё гэж. Я яг юун дээр ажиллатлаа? За. Гэснээ World Mission гэж тий. Тэгвэл байж тээ энэ минийгээ биелүүлээ чагналын 23 зам гэсэн үг юм байна шүү дээ. Fucking back. W W дээр бас андуураад авчихсан бас хэрэгтэй бас юм шиг санагдсан. Бас нэг одоо өөрт нь тийм сэтгэл төрөлт боллоо guys. Тэгсэн чи энүүгээр явж исэн чи Let me know. За за болоо. Let me know. За Йоо, дахиад нэг бизэр базар. Би мөрийн мотор ухчих guys. Энэ бол ёстой муу мэдээ. Мөрийн ухахаар юм хангаж идэг. Солиотой харагдчихлаа, дөрвөн талд гараад зодсон чинь. Энэ гэхдээ арай л холбоотой. Дахиад нэг том юм авчихлаа. Одоо арай л аваад. Жожогийн world band юм билээ. Би Жожогийн skin ийг хармаар байгаа байхгүй. Бизэр базар гэсэн тий. Бараг л Жожогийнх биш магадгүй юм билээ. Бизэр гэсэн нэртэй болохоор Жожогийн юу чинь Жожос Bizarre Adventure гэдэг шүү дээ. Маа ёо. Гэтэ ингээд нэг mythical character унаа ч юм уу тэрийг хөгжүүлээд яваад байвал айгу зүгээр юм шиг санагдлаа. Дараагийн Тэгэхээр одоо ухах бол ийм байдалтай. Мундаг юм их гарч аваад байгаа юм бол тэрийг мэдчихмээр байна. What is this? Ultimate Нэт ухах. Би gem л авч болох юм. Гэтэ хэсэг. За энэ бас л айгу. Энийг авчих. Би даах За. Оо би quest биелчихсэн. Юм яриад зудсан чи quest биелсэн гэдэг шүү. Оо гал гал. За. Энэ маа. Төлөвлөгөө зогссон гэж найдаж байна. Сэтгэлтэй байна. За намайг яал гээд байгаа юм байна л да. Ой би яаж вэ? Би тэгээ Хамгийн сүүлд энэ 251 метрийн зайд байгаа юу руу очиж тэнд байгаа юмнуудыг нь авангуудаа тэрийг нь за jet pack-аар нөө шөөглөө нэмж ухах гэж байгаа юм байна л да. Тэгэхээр миний шүүл яаж юм дийлэхгүй байна. Одоо яа за 2500 мянган доллар хэрэгтэй. Мөнгөөр хийдэггүй юм гэж бас байх байдаг. За эднэрийн юмнуудыг нь л хусгаас та. Бам. Bizarre Bazaar. Let's go. Жожиг world одоо. Yes. Жожо. За guys та нар энэ хэсгийг 2 XP хурдаар speed дээр үзээрэй. Би энэ дээр өстой маягийн өстой яс мэлхийн удаа хийх байх. Оо, маскны дэмт юм байна. Иги биш үү? Иги хаа. За энэ хэсгийг та бүхэн 2x хурдаар үзээрэй. За мөнгө дууссан баяр. За миний хараа Томьёогоос их ч гэсэн надад нэг хэрэггүй хаа гэж бодлоо. Та нэг бол гэж байгаа томьёонуудыг Mythical-үүдийг сайжруулах ер нь бол гэмгүй. 40 level тэй Томьёо 2400-аас тэнгууд энд 40 level тэй Silver Blade нь 2100. Тэгэхээр яалчгүй Mythical нь илүү байгаа байхгүй. Тэгэхээр энэ удаа Mythical-ээ сайжруулангаа явчих цаашаа бас. Ерөөсө бүгдийг 40 level хүрэхгүй бол энэ арлынхаа нэг тийм quality гэх юм уу юу гэх юм requirement ч гэх юм уу нэг хүрэхгүй байгаа юм шиг санагдаж байна. За энэ маань нэг level юм чи. За дараагийнхаа юун дээр одоо энэ арлыг хийж дуусгана. Би бол нэг бичлэг дээр нэг арал дуусаад бүр яндаатай шүү бүр лаадаа шүү. Хөө. Энэ одоо ямар хамаг бүдүүн босс шиг харагдаж байна. За guys, тэгээд Anime Champions Simulator 5 5 биз дээ. Тийм 5. Тэгээд өнөөдрөөс эхлээд шинэ sponsor guys. Тэгээд өнөөдрөөс эхлэн Hey Robux буюу яг энэ page дээр хамтраад эхэлж байгаа. Тэгсэн чи бүгдэнгийг аваад зараа зараад 2 Master 12 24 гэх мэтчлэн яг ингээд Гоё үсттэй. гэх юм уу? Хямдхан. Тэгээд энэ page ийн гол онцлог нь болохоор яг энэний админ нь болохоор айгу манай өмнө Prodigy-гийн админ байсан болохоор яг хамтарч байгаа шүү да. Prodigy-га тийм зарцсан гэсэн. Тийм зарцсан гэсэн. Яг би юм ярьж болж байна гэж. Би чинь линк ийн description дээр тавиад үлдээчи. Тэгээд хэрвээ Robux авахар боломж ороод үзээрэй. Yeah. За тэгэхээр хэдүүлээ сүүлд George дээр орж ирсэн байгаа. Тэгэхээр Scientist Jeff-ээс эхлэе да. За эхлээд Time Breaker-ээс эхлээд тэрийг ер нь нээсэн дээр заслаа. За, бид хоёр бас тавтай морилоо. Би энэ Champions League-ийн хэтэрхийнүүдийг хайж байна гэж. Чи надад тусалж чадах уу гэж байна. Cosmic Summoner-ыг олж туслаач гинэ. За. Тэгэхээр угаасаа энэ quest-ийг биелүүлсэний дараа тэр хаалганы цаана байгаа юм руу даа. Угаасаа мэдчихээн гэж. Тэр хэдлээ юу гэсэн 5 саяын цуглуулаад Cosmic Summoner-ийн засаад авчих. За, хамгийн их амьтай, хамгийн бүдүүн хүн дарах чаана. Бох энийг шууд ингээд авчиж болд юм уу? Оо, энийг авчиж боссыг авч болох юм. Oh my god. Оо, энэ араа энэ сайж шүү. Update 3.1. Би чи хэд дээр тоглож байгаа? Тэгээ наад дээр гэж байгаагүй юм чинь. За. It's in a fire гэдэг болсон те. Blind big blind black guy. За, purple hermit-ийн чадварыг харъя л та. Аа, окей. Оо, damn. Nice. Юм би бүр та нарын зургийг харсан байхгүй юу? Одоо манай групп дээр заримуд чинь ингээд зураг явуулаад байсан ингээд. Тэгээд зураг явуулж байгаа зургуудыг харсан чинь ингээд тэр лайк нь заяо 17 хүрчихсэн заяо. Бүр аймар. Тэнгүүтлээ одоо энэ mythical character гэж байгаа зү. Энэнээс аймар нь байдаг юм билээ. Cosmic гэсэн. Йоо, тэд нар нь одоо яаж унаадаг гэлээ. Намайг зүгээр дараалаа гэсэн баха. Тэгэхээр унадаг гэлээ. Юу лээ? Эсвэл зарим нь болохоор quest биелүүлдэг гэлээ те. А тэд нар нь болохоор яг ингээд сүүлийн арлын хүмүүс байсан баха. Эсвэл зүгээр сүүлийнхээ арал руу орж байгаа зүгээр cosmic-ийг авах гэж үзсэн юм. Одоо энэ арал хэд юм бол? За, хэдүүлэнд нь одоо биш дээ. Бизэр баз what the fuck хойлон яагаа вэ? А ёо галч. Бизэр базар дээр явж байгаа тийм ээ. Тэгээ энэ одоо cosmic summoner л ах энэ бодвол. Тэгээ энэ мэдэхгүй, энэ мэдэхгүй, энэ мэдэхгүй. За. За, guys. Би яг аймар удах юм байна. За, энэ Би штэ яг шөөлөө хоёр орой болонгуутлаа дараачихын газар яг 1900 м рүү ороод ирэнгүүтлээ дахиад уулзъя. За guys, эцэст нь нэг юм 1900 м хүрсэн. Муусай бол дахиад нэг газар таарсан. Тэндээ би бүр зовлон болж иж арай саллаа. За, ингэж нэг юм ялалтын зам дээр ирлээ манайхаан. Let's go. Алмаа чи алмаа идье, дахиад алмаа идье, дахиад идье. Let's go. Let's go. Oh my god. Let's go. Юу зомби what the Йоо болоогүй юм уу? Энэ юу вэ? Бичлэг дээр бол бах эрдэнэс байгаа биз дээ. Хүү яа юу болоод байгаа бэ? Тэр эрдэнэс минь хаана вэ? Та нар миний эрдэнэсийг яасан? Хүү. Нэ ой тулаач миний эрдэнэс хаана вэ? За, би энэ 36 сая Хүү. зоосыг дуусахаар нь та нарт Хүүш. буцаад ирээ заяа. Тийм. Хүү. Оо. Энэ бүр үнэн амар тий. Зүгээр очоод ингээд яваад өөр юм хийж идэг тий. Nice easy video. Йоо. Shit. Oh my god. Хүү. Тэгэхээр талд хүрсэн ч гэсэн одоо тэдэнд нь юу унаагүй байна. Йоо, what the fuck? Юу вэ? That's babies. Fuck you. Ваа. Чи бороо. Эй йоо. Эй йоо. Чи нэ тэгээ намайг яаж гэдэг ах уу? Аа. Юу эхлээд дөрөв спам руу тэгээ зодоо. Энэ босс майтал юм байна л даа. Би идэх юмнуудаа бэлддэг байжээ. I am so sorry. My bad. Алло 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 алло. Оро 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 оро. Oh shit. I am die. No die. I am alive. I am still alive. I am бурхан будда. Та нар миний ардаас явбал сайныг давна. Маань хаашгүй юмыг давбал муу давна. Аа, лавтай ажиллуу. Яа, I am die. Ah, no. Би үхлээ. No. Миний ухаж гарч ирсэн газар хаана вэ? Яагаад ч юм. Юутэй damage тэй гэж. За эднэр бол ингээд манай дөрвөн томьёо бол ингээд 50 level гараад За guys. Энэ удаа бичлэг энэ түрүү дуусч байна. Би вэ штэ. Би дахиж part 2-ыг энэ бичлэгийн part 2-ыг хий заавал саяны үеийн ялан зүйн. Та нар харж байгаарай, би заавал ялан зүйн. Би заавал ялна. Харж лээ та нар. За bye. Таалагдсан бол like, subscribe дарахаа бүү мартаарай. Бүгдээрээ 1100 болох тун ойрхон байгаа. За bye guys.